ban mane tho sime za tu gadan ni nokho haygat tin sa gurtin ara bod sa chayag chot ochod odo bor ahin duwaj baina da bor mane awin kine mozo duh himute А борахман аавын дүү те. Тий. Аавын дүү. Би баатар нэг юм сатаг. Аавын дүү. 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 Зураг дарлааш энийгэрээ. Бичлэг биш юм уу? Бичлэг зураг дарлаа энийгэрээ. Яг анаа бичлэг зураг ав. Энд дэр нь дара зураг дарлаа өгөхгүй юм шиг. За. Нисэх юм уу нисэн те? Ахаа нисэг. Гулганаа те гүнжээ. Гулганаа. Гулганаа. Шанаа. Манай нохо сайхан сэлгэлж штэ. Яаж үргэлж гоёо. Тэг үнжээ энэ цугаар байна энд үү. За. Гэрэлтэ дараарай. Ой заатар. Одоо нисэг хажаа бичлэгээ нэ. Бичлэг дуусаагүй. Энийг ч дараа нэвлүүлчихдэг аахгүй юу? Бичлэг. Эдит хийд гин те гүнжээ. Эдит хийчихдэг аахгүй юу? Одоо төлөвлөж. Миний хөлдөж шүү дээ. Динах ч ямар утгагүй. Samsung 7 S. Идэлтэл хэрэ устгахна. Бараг ирчлээ. Ирдэ чи бид чи. Унар тусчлээ шүү дээ. Тэдэ сонсоо нь яа. Анди авах тэндээ сонсоо. Тэр голоос голох байгаа. Заавал ингэ гараад ичихгүй. Инги хайр эндээс голохгүй. Тэр голохгүй. Ваа яа хайр хайр. Тэр яг үү чи? Гүнжээ чи ханд голох юм уу голохгүй юм уу? Анаа зүгээр явжтэй гүнжээ. Анаа. Анаа. Би YouTube хөтлөж байгаа шүү дээ. Гүн ханд голохгүй юм анаа зүгээр байна. Ашаавыг ихээр дээшгээ авчирхаас зүгээр үү.
Баттал авахгүй юм шиг. За, дээшгээ очоод уулзъя. Дээшгээ чаргаа аваад явъя. За. Хитний юм юу болсон? Бас ямар айлаар орсноо та бүхэндээ сая энэ бичлэгээрээ өргөлээ. За тэгээд тэр шинэ хоёрын буюу 2 сарын 3 мөлөө. Тэр өдөр 5 айлаар орсон байхгүй юу? Гэтэл яасан гэж? Гэтэл 3 нь бичигдээд 2 нь мөлтгцэн байсан ёо. 2-ыг нь яасан гэж? Манай дүү устгацсан нэг файлтай 2 бичлэг устгасан. Гэтэ тэр файл надад зулч хэрэггүйсэн. Хэрэггүй файл эсвэл тэгээд нэг тэр голгож явах завж үнэн франктулц байлаа. Өөр өөртөө франктулц. Нөгөө бичлэг хийж байхад энэ нэг зураг дарддаг, камерны зурагтай зураг дарддаг хэсгээд нь штэ. Би тэрийг нь мэдчилсэн л да. Гэтэ камер эргүүлээ. Нэг үнэ. Цаанаа тавьчихаа уу? Цаана нэг зураг дарах хэсгийг эргүүлэх гэж мартас шууд эргүүлнэ гэж одоо зургаар харж байлаа. Тэрэн дээр бол өөр өөртө пранкт болсон байгаа. Тэгээд ингээ өөрлөгөө харуулж яваад ирсэн мэлээ. Манай доор нэг үеэлдүү мань голгож ирсэн. Би дээшгээ хараад уцлуугаа хаяа ингээ хараад би за өнгөрсөн гэж одоо л голгоод ирсэн. Тэгээ дараа дараагийн ээлж бичлэгтээ мань хамт байгаарай. Миний зүгэн дээр лайк, subscribe дээр байгаа хонхон дээр тан хийтэл саха дараа дөгөрөө. За тэгээд энэ хүүхдгийг бас дэмжээрэй. Манай үеэл байгаа шүү. За дараа уулзлаа. Bye bye. Ээлж бичлэгээрээ уулзцгаая.